Анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн Дорногов дахь салбар сургуулийн үйл ажиллагаатай танилцаж, тулгамдж байгаа асуудлаар санал солилцон, шийдвэрлэх тал дээр дэмжин хамтран ажиллахаа илэрхийллээ. Өчигдөр энэ Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн харьяа бас энэ Анагаахын сургуулиар орж багш нартай нь уулзсан. Үнэхээр үнэн хэлж ирсэн дээр яг энэ бүсдээ бол 85%-ийг нь яг энэ сувилахын ухаан мөн одоо энэ анагаахын чиглэлээр боловсон хүчнийг бэлтгэж гараад маш одоо түүхтэй мундаг сургууль байгаа. Энэ сургуулийг дэмжиж, энэ сургуулийн элсэлтийг дэмжих ийм иж бүрэн бодлыг бид нар бас Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуультай чи ярилцаж, ийшээгээ бас энэ төлбөрийн ялгавартай тогтоолгох, элсэлтийг дэмжих ийм тодорхой бодлогуудыг хэрэгжүүлнэ гэдгээ хэлье. Маш мундаг хамт олон байсан шүү. Та бүхэнд бас бид бас энэ үйл ажиллагааг чинь дэмжихэд бэлэн байна гэдгээ мэдээлье. За, сайн байна. Наранбаяр. Энэ болох манай дотуур баяр, таван давхар номын сан, фитнес үйлчилгээний заалтай. Нийт 5000 м квадрат толгойтой. Улсын ажиллагаадаа сая 40 хоног бид нар зоорын давхраа нэгдүгээр давхартаа гаргаж явж байна. Энэ угсаалтай ажил бол хурдан явж байна. За, санхүүжилт нь аягүй. 26 оны 3 дугаар ашиглах. Энэ бол бүрэн боломжтой. За. Тэгээд тоолоод очих бол бид нар наадмаас өмнө дүүргэлтээ аваад намар бид нар цонх дээгүүр дулаалгын ажилдаа орчих юм бол өвөл заслын дотор заслаа. Үйл өтөө улирлын төршийч юм шүү дээ.